Лажимир Оброчевин Захов Саников газар 8 дугаар хэсэг. Тэднийг инхүү ярилцаж байх цаур нуурын дунд ус аван хөрч түрүүчин үзэгдэл давтагд. Энэ удаа би цагаа яг харлаа. 33 минут болоод давтагдаж байна шүү гэж ойртой дэллээ. Загаас шуу халуун усанд яаж амдэрч байгаа юм бол та. Кисхорохов гайх Шово нуурын холроо ойртохгүй байхгай ажиг л бо. Орьглоурын ойр орчимд ус дэнд халуун болдог үүс. Шово тийшээ ойртохгүй тойроод байна. Цаагас цэгээс энэ тэнд байхгүй эргэн тойронд нь цай хүрэлцээтэй байна. Ийм хуужуулчит нуурыг хамтлаа харж аваад ойн цорход ойрхон хэсэг талбайг тойрон цааш явцгаа. Тэдэний хоол цайг асган зутган давхж өнгөрсөн нөгөө 3 хэрс дайрхит өөр юм 2 хэрс охорохн сөөлэн таалмжтай ягаатгнуулан толгоёо өргөн бут бургасны шин наха өмхлөн. Тоглон өвсэйг нэг зуулгаан эсвэл инэд хүргэм эв хавгүүхэн өсөрч тонгоч нь. Тоглоом тохоо болгох гэж дөрвөн бүдүүн тулгуур албаар наачихсан өвөрөнхи төрх өсөрч бөмбөрч байгаа юм шиг. Харагдсан. Зоочдод бүтний цаан нуугдэн энэ эрг чаргалаарын гэр бүлийг сэтгэл ойрын сонирхож гэрэл зургийн ялцс мөнхчүүлж ав. Гагцху гороохов хэрсийн тугалд хонгоцсон тоглоход бусдыг даган инэх боловч энэ гэр бүлийг гайгүй ажихууч нүдээр харж энэ төрхнөөс хичнээм фотос авах арсегийн зүсвэл чарга тэрэнгэ хэргэлэх хичнээ урт бүх сур болохыг тооцоолж байна. Тэгснэ гороохов Ажих хүч тооцоогоо ажил хэрэг болгохоор завдан буугаан шүрч авхад гориун арайхан амжиж зогсоо. Нигта хүчиж хаള്зуруу. Тоглонд нь гар хөрөх юм бол эцэг их хоёр нь бидний няц дарна. Хатуу тоглоомтой амтд байгаа юм шүү. гих химгэн лээ. Мана хэд хэрснээс замчлан тойрсоор дараагийн хэсэг аг огтолсон жин дээр гар чирев. Энд модод 10-р метр өндрө хагаад бодсог өтгөн шигөө учраа дуу чимээгүй хордон явхад саад болж байла. Зинчим дээр том аратан амтэн дайралдаж сүйт болхосолта учир нэгэнд хаширсанч уйлчд бууга бэлэн барж Сибирийн ой модгүй туундрт тасчгаад өнөөс тасарч шууган гүнрө орж зөрклөхгүй байгаа номин нохоо гомноон тавьжээ. Аад амдрал ундарч байла. Янзврын жижиг шуунаас гадна хөх нохтруу мөчөр тээгүр жигэлдэн гүйж Ятах шаазгай бибие -э, дуудan тонголцож ааг шаазгай модноос мод дамчин нисэж зогсоо зайгүй шулганач хоондө мөтийн олон дууч үүний жиргэн дуулах салцэг бутэн дундаас ширчгнэх хэмээ гарч жижиг хөктөн амтэн байгааг илчилнэ замын нэг нь дохон нэ өнгөрөөд нэлээн шулуун үргэлжлэх хэмээр тэдний өмнөөс баавгай бололтой нэг том хар амтэн газар шинчилэн айсуу харагт Баавгаа дөлчдгийг үзэнгүүтээ хажуу тийш огцом мэргэж мод руу талдаруу. Ийм Эн баавгаа ийнд цөөнгүй тэр яваа болอัลтаа гэж горохв хэлв. Аим хайчим шиг баавгаа байн. Чамлаж болох хамт юмшээ. Өөл зэглэн бол хүнр үуч таарын. Юм яж мэдхэв. Зарим бууга дэлбэлэх сумар цаниглаж үргэлж бэлэн цэхээстэй байлгая гэж гориун санлуулгу. Эн ото тасралтгүй та 2 км орчим үргэлжилж дахин нэгэн жижигхэн гархта аглаг дайралдв. Энэхүү аглаг цоорх том уянгарууд, бургас, монос толгоог нь нохоон хош өхрэлсэн агаад янз бүрийн шувууд жиргэн доолно. Гол дагын явсар эргэн тайран доо намлзуур, бамбалзуургүй цүрчихэс арай том нуурд тулж ирцгэ. Энэ нуур бас л хөөсрм ус нь хөөрдөг болгоо гэж ордын нэг санарах. Жаахан сууж амрах цара хацгаая л да. Ингээд жуулчд нэг цай пурхилхин хертэй сон нуурын дээгүр энд тэндгүй хөвөх шууг ажиглцгаа. Нуурын ус мандал дээгүрээ гялалзан цацагдах нь загас жараахаа илэрвэл боллоо та. Айн чи остан нэг жаргал ин орын юм да. Ан шувуу загас жарааха, жарааха өтө төдийгөрэн айлжлаа тэл манаа муулэн зөлмөн туундартай зүрлэмэргүй юм да. Хич горохов шагшв. Нүдлийн шувуу Мөсн далай цасан тэнгисээс үүлэн ийшээг нь нисэж ирдгийн учир одоо ойлгомжтой байна. Энэ газар эрх жаргалын орон ачаа гэж Горюнов өгөөлөв. Бүх шуу нааша нээстгөө. Зарим нь түнндрээр үлддэг нь хажимдаа. Нүдлийн шуу ууерс үйд удам дамжин эрсэн зүн билгээн дагдгийн гээж Горюнов учрыг нь тайлбарлав. Энд төрсэн шууудаал ийшээ нисэж ирнэ. Тоонд төрснөн болом босч хойшоо нисэж байгааг харсанч тيندэ хүлтдэг байна. Хэрвээ шов ухаантай амьтан байсан бол тоонд суудаг бит хэзүүднэ. Загас жарахаа ан амуута уйд нуудлын шов бит нэг өлсөж өөхс олон то авардаг юм шүү гэж орохв хэлжээ. Нуудлын шов удаа зарим газар шулуун биш ихэд тойрч дугуур шинэстэг байна. Эрт цагта бууж амархад эвгүй жишээлхэд Сул мөсөн байгаад аль хэдийн алга болсон юм уу? Битүү ой хөвч байгаад огтолж дууссан газрыг ийм хө тойрон нэсэх зөм бэлэг үеэс үе яс маханд нь шингсэн байдгваа. Бай. Тэгтэл нуурын дунд ус нь хааран доо жаахан зайтай хоёрс газар бөмбөгийн хөөсөрч ирсэнэ. Бөөн уур гаргах хагвсрын сарны дахин арьглахыг нь хүлээж давтагтах хугацааг нь тогтоой гэж арьд нь хэлэв. Тэг и тэг. Эн зур цай боцолгож амжинэ. Тэгээ твтехэн газар олж гал түлээд данхтаа цайхан өйлгөө. Грохов хоёр амтаа бууга аван иргэн ойр хөвж аваа сүрэг нугасроо гэтв. Тэгхэн хормын дараа буундуу тас хийж сүрэг нугас хоёрын архын дэрхийн нэсэж адуул. Тэгтэл дахин буудах санасгадж дараахнаар нь "Ай наа шир толслары" гэж грохомын хашгирах туулд. Гурул буугаш өрөн авч бут бургас хамрдэн гүйсэр очиход нүсэр том биетэ амтэн дөнгөж сая шумбаж орсон бололтой. Усны толион дээгүр, том том хүрээ татсан сарныч гороо хов захтан төрүлгийн хараат хэвдэж байна. Юу вэ? Юу болов? Ээ та наа хоцсорчихлоо гэж гороо хов харамсан хэлээд босож. Яваад өглөө. Гэв. Йоо явчихлаа гэж загсуу. Хав загас. Яста чэнх ин хав загас байсан шүү гэж анчин шүүрсалтлаа. Бэж байлгүй дэ. Цэнгэг усанд хав загас байх ёсгүй. Харин голын халь уу байсан бажмагдгүй гэж Костчакев хэлэхэд Гороховийг дүүцэн. Оо хаа, сүр хиймэддэг хүн гарч ирэхэн шэв. Бэж энэ хав загасыг бэлшгүй нэг агнец явсан хүн шүү гэв. Хаан үсэн. Энэ хоёр томны дунд намайг норгосо боотход гадхиим босж өвсөн дундаас намааг бүр гайхаж цочсон байрт харж байсан гэж би тайссангүй нугасны сумаар пан хийлгээ тавьчихлаа хав занс их эргэд ус руу хөлбөрөнгөөт би дээрээс нь дарж аваад хашгирсан ман тэр таа нарыг эрг хооронд гараас мултраа цугтчихлаа байрих газар байхгүй гөлгөр гулгамхаа амтан нэг шарваа одоо залгав л одоо яах вэ том юм юу Нуга мана тентхээс жижиг баг зуул загч байжмагдгүй. Хав загас нуурд яаж оров? Нэг л итгмээргүй байна гэж хэсчээк вэргэлцэн. Павл Николаевич та энд үрч байна. Байгаль нуурын цэнгэг онд хав загасны онцгой төрөл Фокус Сибирика байдгийг санаж байгаа бизтэй? Ви тим голын хоёр хүрхрээний дунд өргөсөн тогтсон орон нуурд бас байдаг гэсэн шүү. Эний мусын тэнгист ийм ойрхон газар байж бүрэн болохдаг. Гэвч тэн жижигхэн нуур тэгэд яаж ороовэ? Энэ бол Саниковийн газрын нуурууд урд тал том тэнгистэй нээлээд суул цадгаа нээлдэг байсныг гэрчилж байна. Тэр үед хав цагаас энд орсон байх. Эсвэл энэ газар нээлтэй шорвгусаар дүүрэн тэнгисийн нэг тохой байж байгаа. Дараа нь тасалдаж нуур болоод уус нь бага багаар цангиссээр Хав цагас бүтэн нэг үед аймтаа цэнгиг усан тассан ч божмагдгүй. Дөрөнгөв жиулчны эргэж ирэхэд цай буцалж байв. Нуурын донд ус дахин хөөсрөн бөөн ур болон хагарлаа. Энэ үзэгдэл 40 минутын зайтай давтдаг. Цагаан ууж хад манай жиулчд нуурын эрэг даган явж байхад гөрхов үнэн хэлсэн болохыг ойлгов. Нэгэн газар уснаас далаа нохон толгой зүхвэж памбар дуургаг нүдэрэ хүмүүс их гайхан харж байлаа. Хоёр нохой араныш үлсэн асгаруулэн амттай хоолн болсон танил амтны хармагц цанх цан хутсан осро өсч хэд далаа нохой дургүйцэн төргээд аалга болов нээке та таны зөв байж үнэхэр хав цагаас мом байна гжи хэсчээк бурууган хүлээ аглыг өнгөрөөд ойроо ормогцон жуулчид хоёр нохойгоо урдаа 50 нарин чимээр орон явцгаа Гэнт хоёр нохоо архиран хуцсах сонсогдоход тэд бууга бэлэн барьсаар гүн нэрвэл нохт нь ус ух гэж нуур руу явж байсан бололтой. Сүрэг адуу хоргоон зогсоосан байлаа. Нохд зүйлээ хавчин архиран хуцсад адууны сүрэг замыг нь хаан зогсож сөрхий актёр загнах чигтээхэн зөрөгт одоо амьтдын гайхан харна. Адуу газар завчлан түргий хавч урагшилч чадахгүй зогсон. Оо доо яах вэ? Зам хаалт табай буутгас өөр арга алга шивдэ. Гэжигрохов санал болхов. Там самар битгий бодаарэ. Бидэнд мах хүрэлцээт. Тэ, Тэгээд ч ийм ойрхон ивгүү зогсож мэн. Азргийн шархтад бидний дайрах юм бол цөм хойлорч ирээд хэмх гисхэн. Нугас бооддог ботөр хаа сама хэрэгэл. Ойрхон зогсоогийн шүрсэд бүгдийг нүргэчих. Гэжиггорин зовлов. Уун туу тасхиин. Нарийн ногоон жим дээр байх морьтын шүрсэг жижиг гэн сум уун уун тарлаа. Мортын дил сүулэн болсон дэр хийж Вот боргос толцго модыг бог нох их шиг багхан зай дэргэлдэн бибиэ даржын зэрэлгэр янцгаалдах нь агаарх хад. Иньхү хадуурс нэгэн хоромд оволзон босолж ирснээр хойлрын хэрэгж нэг хойгийн болон гочоодлоо. Ата юучи дайрлахгүй тайван явж болно а гэж ордын хэлв. Адунсргийн божигналтанд давхахад ан амьтны төдийгүй зэгвүртэн шууд хүртэл өнхээр айн цочж хэсэг зуур чивчмээгүй боллоо. Зоолчдод хаадгуй явсаар ном ногоон айн нугын дунд онцгой тодрон харагдах цасан цагаан болдог толгойн голдын шонбоох жижигхэн аглагт гарч ирцгэ. "Яасан том хунгар вэ?" гэж гороохов уулгалав. Зоолчд нугын нөгөө талд гарсныхаа дараа тарь цагаан болдог багхын нуурын дундаас цорын гарсныг олж хараад цасан хонгор юм уу? халиа тушин эсэн таамаглал нь буруу болохыг мэдээ. Оройс харахад тэр болдог БВ дээрэн дэвсэг дэвсгэр үйлэн тогтчээ. Девсгийн ууй дамжин ус годгоноор урсаж байгаа нь дуранд харагдаж байла. Жуулчит энэ хачин сонин өндрөлгий гайхан харж байтал гэнэт оройноос нь их ус эсгэрэн шууган олгоодч боон боон уур манруулсан 180 метр өндрөө авсна болдгийн дээрээс бороо болон буу. Энэ сонин үзэгдэл 1 минут хүрхгүй үргэлжилж болдөг толгой урд ин байдлаан иргэн орч зөвхөн баг зэрэг ууруутаа савсуулгаас өөр юмгүй боллоо. Одоо бүгд айлгомжтой боллоо. Энэ чинь оргэлмэл бол халуун бүлэг байна. Галтуултаа газар их байдаг халуун бүлэг гээд орд нь хэлв. Таны зөвөө энэ болдох толгойг бол оргэлэн гарсан ус дэмсэг дээгүүр орсох та тун зүлтсэн цахиурт бөсөл ч шулуун тундас юм. Нуурын усны халууны хэмжигд Цельси 35 градус хүрч байсан бөгөөд гад түрэхэд мэдэгдэж байна. Нуур тэргур шовоо үзгэдэхгүй байгаагийн учир нь энэ байжээ гэж Касчаков өгөөлө. Уус энд тэнд цалгаж үзгэдэхгүй байна. Заагсч бас байхгүй бололтой гэж Ордын нэмж хэллээ. Гэвч нуур хов хоосон биш байлаа. Нуурын яроолоор хачин улаан зам уг улаарч тэр улаан замгийн хооронд бүлээн усан доталсан жижиг хавч хэлбэртэн сүргэрэ эрвэлцэн хөвхөн харагдлаа. Харин бүлээн ус Дээд амьтдийн санаанд таардгүй болов та. Бид нугас усан дээр суун алдснаа, айж сочирдсан маягтай муухай дуугарн нэсэж ядв. Унтч амарха ботх цаг болсын биш үү гэж Гориунов мөхтөсөн асуу. Нээрэ тэг нваяа нар уулын цагвар орох гэж байна. Бид өнөөдр их ч юм үзэж харлаа шүү дээ гэж Ордин зөвшөөрлөө. Хараатан амтнаас холхон аятай газар олох хэрэгтэй дээ гэж Касчахов хэлэв айтай газар олтхоггүй баха шувуу шиг модны давр мөчр дээр нь онтол юу юм гэхээс тэм тогто бишэл бах ой дон таснаас аглаг талд гарч онцснаан даарэ тэгээд ээлжээр мананд гараад хонвол яахв гэж горохов санал болоход гориемв тэгээ тэгээ тэгээд ч зэрлэг амтныг айлахын тулд галан тасалж болохгүй Нуурын ойрлцаа түлчихмээр мод залтс байхгүй учраас тэд нуураас салбарлан ой хяаруу урсон гоرخ дахын цаашаа явцгаа. Ойн хаяанд өнчин ганц үлийнгар тороо. Ингээгээтэ байхад бүх шиндөө түлж хөрөлцөх мод хугалж аваад хоёр хэсэг газар гал түлж төөдгэсэн. Хоол ундаа идэж ууцгаачхаад хоёр хоёр цагаар жижигүрлэн хуяар гаргаад төөдгийн хоорондох цайд унтахар хөвдцгэлээ. Шүн тийм ч нам тавинг байсангүй өхөрмөөрөг, адуу янцгаах, хэрс хөрхрөх, ууль хашгирхэн нэг ойртн, нэг холдн сонсогдож. Нохот хариутн үй үй хотсон ганг инэн. Шин дундаас хойш аглых талыг мань нөмөрн бүрхэж, гоочирчявас сар нэгэрл баг харагдахтай өгөөтэй ялтайн. Маньн өмнө тийш алгуурхн үз, сэм хийчлөөгөрн сар хитгэн хоромд сүрхий гэрэлтэн орчин тойрныг гээгвүлэх. Новын дунддах цагаан болдох толгой заримдаа сүүн тэнгист хөвж яваа юм шиг санагдана. Толгын дондаас 20 минут дутмын усаар өглөн хөнгөн эсгэрх, асгарын боо усны чимээ нам тайвныг өгдөг. Өөрөөр хойд зүгээс аваа хүчтэй салхиулേജ് манан бутнад орхоноо замхарв. Ногчаа дэвсэг дээрээ цасан дуруустай өрөн шүчгийг шовгор шовгор зүүн хизгаар дээрээс манцсан нар жуулчдгийг шин ажил, шин аялалд дуудна. Энэ өдр хотгорийн зах хүртэл зүүн зүгийг барин яваад тэндээсэ нуруу дамжин цасан хонгорт байгаа бааз дэрийн очхоро төрөлтсөж бааз дээр очх гисний учраас ники פרוвиг эргэх нөгөө тэгэр авраг баавгай хэрс байгаа хэлж энэ амтныг битгий агнара гэж зөвлөхөр шийдэв. Жуулч дуудалгүй аглагаас айжмар намсан сеэргч хойг нэвтгарч зүүн зүг чиглсэн нэлээд олон километр урт нарийн хэн жим олджээ. Жи. Эдэнхөх нохтруу хоёр ноход хөөгдөн модон дээр гарчгаад учирзвуггүй борг хачин амттыг суманд өртөн унтлаа гайхан харжвэснэ нэгэн том цариг агнв. Ойг залгсан хаглаг уусрахг бөгөөд дунда урд нь нуур өр байсан бололтой хөвд хаг ихтэй намаг намалцсан. Тэд намаг тойрон айн захар явж байтал нохт нь нэг том бүг хөөгд ирэв. За тэгнэ тэр хандгаа байна гэж Грохов дуу алдв. Этэл энэний хандлага биш байла. Манжинх шиг ардзгар шүдэд өргөн хүрцэн хэлбэртэй дайр их шиг том урт онцгой мах хэр ивэртэй. Өзгөлөнт тэ тэргүүний ихэмсгээр өргөсөн халуун буг байла. Нохтод хашигтан зогссэн энэ гайхамшигт сайхан амттай, анчигийн хорхой хүргэн тесрэх сумны бай болов. Хаанд гайч юмшэг бийс юмшэг ямар амттан бэ? бэ. Матвеев ананович та мэдэхүү гэж горонхойг асуугаа гэрүүн амтны харж харж энэ бол арсан зааны үеийн сервис ерус ерус гэдэг аврах туу малтмал bug байна гэв. Гэхдээ би гуйцсан bug ш залуун байхаа гэж ордын хэлэхэд грохов үвээ хөксөн bug байна эвер дээр сала сертинг ин хар 15 та болов да тэгвэл жижигэрч яваа bug ин төрл байх нэ гэж хасчаков дүгнэх хэлэв Амт төрс галбаасан ховрын амт нөлнийг харж авлаа. Гэхдээ ийм амтын анхуудад аайрлалтлаа. Би хагийн сайн хэмжиж гавл яс эврийг авч явах юмсан гэж Горюнов хэлв. Эврийн тун хүнд тэгээдж хадгалж болохгүй юм байна. Хаврын эвэр цусны чөмөгтэй зөөлхөн эвэр байна. Та нар харахгүй юу? гэж Касчаковыг үлгөхд ордын. Хайр ийм За ятагта гэрэл зург үлдэнэ. Нохо хоргоож бай хаоранд нь би зургийн дарсэн гев. Жуулчит буга дорн хинчэд сайн махнаас нь отолж хоёр нохоод цадтал идэвлээ. Тэгэд бугын иврийг цавчиж орхиод толгойг нь бааз дээр очж сайн судлахаар бүтнээр нь авчияв. Таарах хэлээг нь арай эдэн дэй яст таник нарийн хоол байгаа юм гэж орохов шакшаад бас бугын зооны арснаас гутлаа нөхөх гээд Огтлж яв. Аглын цаанаас ой өргөлжилж, модн улам шингэрч жижигрэн захийн иргэн хормой хурчээ. Иргэн хормоо дахын 500 м өргөн газар өтгөн ногоон хөвд өргөлжилв. Ногоон хөвд, буугийн цагаан хөвд экзэргээ сонсон хад чулууг халхлан тэгшшилж, овен томон хөрсийг пембер зузаан бүтээлэг шиг хочжээ. Ай да цаа буугийн жаргалын орон байна да. Манай тэндхийн богойг цууда найсд нь туучих юмсан гэж Горохов санаалтлаа. Саниковын газар дээр нуур ус намгт нуга хэлбэгч гэсэн элдв ялаа шумал баг алах юм гэж та нар ажиглуу гэж Горионова асуухад ордын. Яага тийм байна? Бөхн хөхтрүү дэлэнч соны алинч байхгүй терж байх ба шумал баг юм гэж батлав. Ярославева Чингин Оронбай зум болохор ялаа шумуулн барьж идэх шахдаг манаа нутагт эдэлгүй юм гэж Грохов нэмж хэлв. Нэг ихе таачи саяхан л зөөд зэрэглээ богч төр гэдэл яриад байгаагүй билүү гэж Горюнов амийг насжууж нэхэд Касчаков бидний одоо үзэж харж байгаа бүхэн маань зөөд зэрэглээ хий үзэгдэл гэж үтэ гэж асуув. Грохов толгоо сэгсрэн ичин гүрен инэ амсаглав. Эн хоёр өдөр түүний үдсэн харсан бүхэн онцгой гайхам сонир боловч хий үзэгдэл биш байла. Хаасгийн гацаанд эснэмд эргэж очисон хойно л би танарт энэ бүхэн хий үзэгдэл үү биш үү гэдгийг хэлээд өгнө гэж залтай Якут өвтэйхэн мултарлаа. Жуулчит хөвдөн тээгүр явж байхда ойрлцоох хэдэн цаабуг бэлччих байхыг харав. Цаабуг Хан хар мэгцаа бургасруу хорж хурдхан нөөгдөв. Иргэн хар мад асар том болчлооны нөмөрт нөөгдсэн сүрэг угал зү зү. Угалзын сүрэг эхлээд иргэ даган тавхисна. Хадан хавцлын том том зайнуудыг алгасан үсрэн дүүлж, нарийнхан жимээр тунч дүйтэй орнаар өгсөд 100 м-ийн өндөрт нэлэн өргөн дүү тагт тер гарч алг болов. Хаг өвс энд тэндгүй хэсэг хэсгээр урахсан хүн улаан судалтай хав хар их цавцл Урт уртд дэвсгэр дээшт давхарлан өндөрсчээ. Энэ гайхамшигт хотгорыг хөрмөн чулуун их цавцал хөрэйлэн хащжээ. Хөрмөн чулуун хавцлын хормойд өвс ногоо баรก байхгүй байлаа. Энд дээрэс унсан чулуу эмх замбраагүй хөндөлдөж, хаг өвсөгийг хадарч хамт шидэлсэн агаад эндтэнд нөхөн хонхорт цас цаарын жоолчд өнгийн унцсан нэгэн хатыг сонорхон харав. Нэгэн арай цавэрхан гэхдээ аргалгуулцын хөлөөр дагтарсан хөдөн ам метр талбайг тэр хатан сарвч нөмрөлхөжээ. Хатан сарвчны цаад тал гүн агуутай төстдэй агаад хананд эерн хөө төртөг тогтцны горохийн хурцнууд олж харав. Хөө энд хүн байж гээс горохыг дуу алтахад аргалгуул сарвлж авсан хүн үг гээд костяков хөөрө. Цум агуун гүнрөө гүйж очин харахад тэнд цоцл Нүрс үнс шатаж түлэгцэн яс хэвдэж байла. Талбайг нэлээ нягтлж үзэд бүдүүлэг хийцэн хідэн захуур зевсэг, захуурэн хэлтрхий олоо. Чолон зевсгийн үеийн хүм байж, зевсгийн бүдүүлэг болох хийцэг харахад энэ хүмүүс шин чолон зевсэг энэч биш эртний чолон зевсгийн үеийн хүм бай. Тэр хүмүүс энд хэзээ амьдарч байгав? Мянган жилийн өмнө гэж Костяков таамаглав. Уг их галын ором шинэвтэр ив. Галын ором дээгүүрэ хад чулууны хэлтерхид дарагдаагүй зөвхөн аргалгуулцын хөлөр боссон тоос шороогоор хужигдсан байна. Ингээд явад байвал бид чинь Саниковын газар дээр цулун зевскийн үеийн зэрлэг хүн Эсвэл хүн ийддэг махчин тааж дайрлах юм биш байгаа гэж Костеяков асуу. Энэ төлөктсөняс хүний ихтээ төстөө юм гэж ойрдн батлна. Таньи нөгөө батлаад байсан он килонууд та хэн гээд таарчглаа гэж үү гэж Костяков гөрөөнос ассо Он килонууд Сибириэс хэдэн 100 жилийн өмнө алга болсон Тэр үед Умардын овог аймагуд чулуун зевсгэн үеийн хүмүүс биш төмөр хэргэлдэг болоод байсан шүү дээ Тээмэ манай овогчол хөдр албарлан хотго дөрө богж дэгээ зэргийг давтаж хийдэг байсан шүү дээ гэж Грохов батлан хэлв. Бас эвэр яс чулуугаар хийсэн эд юмс хэргэлсэр байсан л та. Шин уугийн сойлоос холхонд. Хүнд төмөр эдлэхүүн бэрхшээлтэй нэвтрэх, бөглөө буйд газар оршин суудаг уугуул нутгийнхан. Ийм эд юмс хийх аргаыг хатгалсаар ирджээ. Харин энэ бол эртний чулуун зэвсгийн биш. Шин чулуун зэвсгийн хийц засалтаа байна гис Горюнов тайлбарлав тэйгэл энэ норм онкологийн бисгийг үү биш эрслэн зааг уун баавга мөс төлтийн сүлийн үеийн амьтдын нэг үеийнхэн болох эртний чулуун зэвсгийн үеийн хүн энд амьдарсаар баг нь илэрхий бай. Зээрлэг амьтдад эсмент үлдээд байхад хүн үлдэж бололгүй яах вэ? Эртний чулуун зэвсгийн үеийн хүнтэй харьцуулахад илүү өндөр соёлтой онколоонод тэднийг устгах чаагүй болч Гэж гэрүүнөв хэлв. Эн норм эртний Чолоон Зевсгийн ууйн хүн саяхан болтол ганц нэгээр амьдсар байсан болон одоо ч гэсэн байж болохыг ээлт гิจвэйн гэж ордын тодрол го хэллээ. Чолоон Зевсгийн ууйн зэрлэг хүнийг харах юмсан. Тэд энэ хотгорийн захын агуйнуудад цуудаг баг. Хэрвээ тэд хүн эддэг марчингууд бол дайралтхад аюултай юм байна. Никифровд хэлэхгүй болохгүй гэж Косчаков өгөөлө. Зоолчдод бурхс төглийн захад буцаж ирээд захаар нь баруун өмнцөг барин явсаар оройн бүрийд бааз руугаа дөхөж ирлээ. Цасан хүнгырийн бараа харагдж байхад ураахв эхч тагт дээр зогсож байсан нэгэн уулцыг тесгэлгүй боодчихв. Харин үдэн буун дуугарч бодолгүй нэг ифрв нохоогоо дагуулсаар тэднийгохтон гарч ирэв. Цоохонд сүүлэн шарвал зуулан нам цагаата хоёртой шинжлэлцсэн сүйд болов. Өрт өдрөнд нхии фав үхрийн том голооз баазтан авчиржээ. Өнөөдөр угалцын олцтой. Тэгээд ч төс төлөө нөөцлөн авсан бай. Нхии фав өөртөө зориулж цасан хунгар донд агуй гарган дотор нь майхнаан бариад орх үдийн том том цул мөсөөр хашаалж. Өсөнтө аг өрх орх нарийн үдик боом мөсөөр бүглэж цаохон доогор мануулаад амар тайван унтдаг ажээ. 8 дугаар хэсэг төгсв.